Кебаб гарч байна. Юу гэнэ? Ийм шиш кебаб гарч байна. Энэ ямар вэ? За наа чи ингээ доороо bubble tea-тэй бол ингээ 20 мянга гэж байгаа. За ундаатай болох юм бол ингээ 15 мянга гэж байгаа. Та өөрөө сонголтоор доотлыг хийнэ л гэсэн үг. За. Тий. Ингээ ийм бас цулгуй зүгээр юм төмстэй дахиад байна. Энэ шиш кебаб гэдэг хаа сиртэй, тахианы махтай, тэгээ дээрээ ерөнхийдөө шинэ ногооны салаттай л гэсэн. Тэгээ соус моус нь орчихсон байгаа. Тийм үү. Тий. Хүүхдүүд ирвэл гэлгүй. Өө зөв зөв. Одоо энэ ер нь ходоод модоод амраахад хамгийн сайн хоол энэ байна даа. Юу билээ нэр нь? Шиш л гэдэг юм даа. Шишээ. Тий. Кебаб гэнэ үү? Тий. Наас ингээд энэ ямар Энэ ингээд 10,000 яхаа. Аа, тийм үү. Тий. Ер нь ингээд цаад тэр савлгаатай тахианууд бүгдээрээ чихэрлэг халуун ногоотой гээд бид нар яг адилхан 10,000-аар ингээд өгч байгаа. Чихэрлэггүй. Наад чинь чихэрлэг яхаа. Энэ халуун ногоотой нь энэ. Аа, хүүхдүүд байна. Зүгээр нэг шарсан юу байхгүй юу? Энгийн гарч байгаа юм уу? Энгийн байгаа юм биш байхаа. Ямар ч тийм амтлагч байхгүй, энгийн байгаа юм байна. Тий. Шууд танд хийгээд өгөх юм авах гэх юм бол сая шинээр шарчихсан байгаа тий. Тийм сон хийчихв. Тий, яг адилхан ингээл төмс өмстэй хийгээд өгөх. За би ч хаа бас яриа муу хүн дээ. Алийг тайлбарлана гэнэ байгаа. Үгүй, зүгээр байгаа юм аа л ярихад болно шүү дээ. Хүүхдийн талаараа. Заавал тэгэж гоё ярих алба байхгүй шүү дээ. Зүгээр л хийж байгаа юугаа л. Take off. Home point updated. Гар утсаар авахад боломж нь олгож. Home point updated. Нэр чинь хаана вэ? Энэ шүү дээ. Аа. Хаяг нь харуулах энд байгаа, энд ийм байдаг шүү. Аа, эхлээд хаяг нь харуулаад дээшээ хөөргөөд студийн хойтлын замын хойтол мотлыг харуулчих юм тий. Тэгээд хаяг харуулах гэж байгаа тийм. Тойргоо харуулт юм аха. Оо, хаашаа явж эхэллээ. За, эндээс ингэж ирээд, эндээс ингэж ирээд, эндээс ингэж ирээд. Ямар хурдан юм бэ гэхдээ тий. Өөр одоо юу телевиз шаардлагатай. Аа. Одоо ингэж оруулах зүгээр. Юу билээ энэ чи? За, ингэж Наадмын талбайг ямар талбай гэдэг билээ энэ чи хуучнаар одоо? За мэдэхгүй нь одоо л ногоон могоол зараад юм. Хажуу талын юу? Энэ хойно хаа MT колонк байгаа штэ. Тэрнээсээ урагшаа нефт колонк яг эсрэг талд тий. Нефт зам ороод ирдэг дээ бараг. За, MT колонкийн эсрэг талд. Эсрэг талд байрлаж байгаа. Хоёр дахь замынхаа яг хажуу талын хоёр дахь хэсэг дээр ирж ирж байна. А шууд яриагаа бичээд байгаа юм баха. Яриа чиний над мик дээр чи утсан дээр бичигдэж. Аа, зөв. Юун дээр, юун дорон дээр бол бичих байх. За, ингээд. За, энэ шүү. Энэ шүү. За. Тэр. Аа, энэ амтлаг булан. Амтал булан. Би одоо буруу хэлдэг юм тий. Амтал булан. Амтал булан шашлагны газар ажиллаж байна. 50 жилийн. Юу байгаа билээ? За, тахиа чихэрлэг тахиа, халуун ногоотой тахиа. Тэгээд тахианы комбо гарч байгаа. Дээрээ тахиатай, доороо баабалтай, ундаатай хавсраад нөгөө яг шууд нэг хүн бариад явах боломжтой одоо нэг сүүлийн үед тийм комбонууд гарчаад байгаа шүү дээ. Тиймэрхүү юмнууд гарч байгаа. Тэгээд дог гарч байгаа, сийртэй сийргүй, том жижиг. За, баабалтайнууд гарч байна. Нэрс гүзээлзгэнэ манго. Тэгээд шиш хувимаг гарч байна. За, шиш хувимаг. Хувимаг ёстой гоё юм байна. Оо, ингэхээр яг хаяг нь бол гоё харагдаж шүү дээ. За, энэ яг МТ Колонкны замын эсрэг талд. Яг нөгөө нэг ногоо зардаг том тэрэгнүүд орж ирж ачаа буулгадаг талбай л гэсэн үг дээ яг. Тэр чинь тэр нь биш үү? Тэгээ энэ хоёр дээр чинь хоёулан дээр нь буулгадаг юм а. Тэгээ яг энэ нөгөө Кувейтийн тойрог талынх нь талбай шүү л. Талбай л гэсэн үг дээ ер нь. Том жижиг хоёр талбай байдгийн. За, ийм байна. За, эрдэнэтийн наадмыг харуулчихлаа. Мө энэ юун дээр байгаа? Талбайн тэнд яваа юм уу? Тийм биш, яг дээр нь очсон биш үү? Энэ талбай дээр чи юу ч байхгүй шүү дээ. Тийм байна. Тэ? Тийм байна. Талбай дээр юу ч байхгүй шүү дээ. Аа, энэ юм байна тэ. Тайзан. Тийм байна. За, энэ тайзыг жоохон харчих. Зүлэг нь ямар байгаа юм бол доо? Оо, хийлэн болж байгаа. За, талбай ийм байна. Бидний байрлаж байгаа газар энд байрлаж байна. Гарцаараа юуны одоо энэ замаараа уруудж орж ирээд 1 2 3 дахь хасарна. Тийм байна тийм. Баруун гар талынхаа. За, шишлэг идэх, кебаб идэх талбай бол яг энэ талаар байрлаж байна. Амтлаг болон байна. Газар уулны ч хороо. Тэгээ сандал дээр болгочих юм хаа. За, өргөн энэ сая утасны юугаар авчихсан өргөн өнцгөөр нэг явчих. Аа, ингээд нэг явчих. А, энэ дээр бол аймар том харагдчих те. За, энэ дээр ингэж байгаад Аа, энд байрлаж. Амтлаг болон байрлаж байгаа газар. Том тээврүүд ачаа бараа буулгадаг хэсэг дээр байрлаж байна. Замынхаа яг хажуу талын хоёр дахь хэсэг дээр байрлаж байна. Энэ хэрэг чинь бас өндөр юм биш үү? Тийм байна. За, энэ талаас энэ одоо юуны зам гэдэг юм бэ? Энэ Мянганы зам гэх юм уу? Тэ? За, энэ талаасаа ингээд Мянганы зам. За, энэ тойргоосоо шууд уулзвараар орж ирэх. Кувейтийн тойрог гэдэг юм чинь. Тэ? Тийм, Кувейтийн тойрог. Кувейтийн тойргоос буугаад шууд ингэж орж ирж байна да. За, энд байрлаж. За, талбайгаар чи. Нэг цэнэгэрээ ер нь хэр удаан нисэх вэ? Энэ уг нь 45 минут. Зарим нь бол бага бас. 45 минут нэлээн явах нэ. Дээд хурд нь хэд байх вэ? Аягүй л хурдан нисээд. 90 90 км, 98 км. Оо, бас явдаг юм биш. За, өнөөдрийн болох арга хэмжээ. Эрдэнэтийн 50 жилийн тайз харагдаж байна. Энэ ажлаас баахан контейнер авчирч ирээд миний ард тавиулна гээд байсан. Тэгээд тавиагүй байх шиг харагдах юм. Салхинд хийсэн гээд. Хааж тавих гэсэн тий. Тий, салхи хааж тавина гээд баахан контейнер бүр 16-нд зүүх хэрэгтэй гээд тавьсан. 4К-гаар бичиж байна. Ягаан ахынд очиод, Тайв ахынд очиод мал маллаад дроноор хонь Өргөөгээд үү? Хонь хариулаад. Хонь маань яаж айгүй яаж нэ өргөж байна. Хонь бол ёстой янзын өргөж. Адуу хариу өргөдгөө юм бэ? Зөө. Актер хөгэ. Адуу зүгээр ингээл хараал байгаад юм гэл. Гайхаад айгүй ухаантай юм. Зам дээр л явж байна. А энэ над нэг дээр. Оо зам гэж гоё тий. За энд харж. Тэр яг тийм мөн үү? Зам дээр гараад дараа. Нэлээн өндөр шам шүү. Landing. Газар тавивал нэр шороо гэсэн. Аа тэгэх байх те. За очиж гэртээ зүг байж байгаа бичгийг онцлнаа. Тастаа тастаа явчих юм аа. Тий. Компьютер дээр онцлоо. Өө зөв. За. За, та тэгээд ямар ч байсан энэ зуныг бол аймаар бүрэлдэхүүнтэй өнгөрөөж байгаа юм биш үү? Дадлага туршлагатай. Энэ нэлээд туршлагатай юм байна даа. Материалын хорогдол яаж гарах юм? Ер нь бол гарна шүү дээ. Гарах уу? Одоо ингээд баяр дээр бол чи маргааш жижиг том мууны наадам боллоо. Тэгээ нөгөө тийм ингээ амталж мамтлаа юу аашгаад яг бодсон шиг байхгүй бол тэгэл тэр чинь оройн бараг өөрсдөө идэв хүүхдүүдтэй ингэж хооллож таа. Эсвэл тэрүүгээр нь хямдруулж мямдруулж явуул. Тэгээд Хүмүүстөө тий. Хямдруулалтаа хаагуур явуулах. Ерөөсөө л яг тэр наадам маадам нэг харж байхад орой усны хоол хайцсан хүмүүс байдаг шүү дээ. Тий. Тэгээд нэг яг яах гэж байгаа мэдэхгүй. Тэнгүүд өө хямдруулаа яриад аваарай гэдэг нэг тэгж л байж л. Танайх та хоёрыг харин тахиа хийж байгаа, тахианы шорлог яаж байгаа вэ? Шорлог хийж ирсэн. Тэгээд шорлогоо болиулчихлаа шүү дээ. Шорлог больчихсон. Энэ нөгөө шорлогны талбай нь өөр газар. Аа, хиншүү юм уу гаргахад. Тий. Одоо энд ерөөсөө өөр газар байж юм байна. Аа, өөр газар байрлуул гэж цаанаасаа тэгж байгаа юм тий. Тэгээ дээрээс нь гол нь энэ жил одоо энэ гадуур чинь нэг шорлог хийж сурахыг хүсвэл мүсвэл гэж баахан нэг сургалтууд яваад байгаа шүү дээ. За. Энэ зун ёстой хүссэн болгон шорлог гэж. Энэ тэгээ болиулаад тэр цугаа шууд ийм юунд ашиглаад байгаа. Шорлогны цугаа. Тий. Гол манайх нөгөө нэг үнс мүнс тийм туслан муслан гарахгүй ялгаа байхгүй утааны амттай гоё шорлог байна. Одоо энэ ил гал мал ерөөсөө байхгүй. Сүүлийн үед чи хүмүүс ч бас айгүй юу болчихсон шүү дээ. Одоо оноор ерөөс дортой байхгүй. Энэ шууд ингээл газтай. Газан дээр хийж байгаа юм. Тийм, тэнгүүд одоо энэ дээр өөр дээр чулуутай чулуун дээр ширэм тавигддаг. Тэнгүүд чулуу руугаа хасан чулуу руугаа Халуун мос нь өөх нь Тийм бай, тий. тэрэн дээр хиншүү хэрэгсэн ялгаа байхгүй утаа онортой л амттай л явчих юм. Бүр ч гоё цэвэрхэн бол. Хонь тахиа гаргаж ирсэн, тэгээд хоньны мах ч үнэтэй болохоор хамаагүй үнэтэй зарж. Тэгээ санаа зовоод тэгээ болиулчихсан. Үнэтэй гараад байна. Хоньны юу юм? Хоньны одоо энэ Тийм, манайх чинь сая бид хоньны юу вэ гэдээсэн бэ? Шорлог нь юу байдаг вэ? Энэ хүмүүс шиг нөгөө нэг юу гэх нэг юм жижигхэн шоронд нэг хэдхэн мах байдаг шүү дээ. Тэгж гаргахгүй энэ аяга байгаа шүү дээ. Энүүгээр дүүрэн гаргадаг. Тэгэхээр их гарчих гээд зардал нь их гарчих гээд. Тэгээд хажуугаар нь огурцын помидор нэг тал тусам давч авч байгаа. Гэтэл нэх олох юм багатай юм лээ. Хоньных л. Дахиад бол яг боломж юм. Үндсэн мах нь өөр юм болохоор. Тэгэхээр тоглож болох юм уу? Тэр чинь үнэлэх мүнэлэхтэй шүү дээ. Тоглож юм уу? Тэ. Тэгвэл бараг энд хоолны газар ажиллуулчмаар юм шиг Эрдэнэтэд. Тэр нь яг энийг явуулж л үзэх санаа. Тэгээ явандаа гайгүй нэг хоолны газар ажилладаг хүмүүс алдаг юм шиг. Манай ажлын залуу энэ төрлөө хоолны газар ажиллуулаад тэгэл хэцүү байна гэсэн юм болоолох юм биш үү бүгдээр л. Сая энд найз кофе шоп нээсэн. Бас дотроо хоолны юутай хотоос тогооч авчирч хийж байгаад яа. Хоолныхоо юм заалгаж ингээд. Тэгээ бас энэ хойд талд нөгөө онлайнаар үгүй юугаар нэг юу яагаад идэх хэн билээ нэг нөхөр байдаг шүү дээ. Бас нэг инфлюенсер хоолны. Тэрний франчайзыг оруулж ирээл өөрийг нь авчирч ирээл энд байлгаж байгаа бүх хоолных нь хийлгэж мэлгээд юуг нь аваад байсан. Манай энэ хоолны зөвлөх ах ч бол айгүй мундаг ах шүү дээ. Одоо энэ нөгөө нэг зурагтаар гараад иддэг тэнгис мэнгис гэдэг шүү дээ. Эдний чинь сураггүй байхад л энэ нөхдүүд чинь юу яадаг? Төмс хүмүүсийг найрлгаж өгдөг нэг цэвэрлэгээ мэвэрлэгээн дээрээс нөхдөд. Энэ Blue Sky энэ алх тогооч могооч нь одоо шавь нэг мөнхөө гэл нэг ах байгаа. Тэр хүүхдийн зууд нэг тийм өөрөө нэг тийм юм. Тэр ах хүүгээс бүх шорлогныхоо одоо энэ тахиа махины ямтлаа матлаа бүгдийг авсан. Би цуг ажиллаж ирсэн. Тэгж байгаа нэг Эрдэнэт орноо би энэ миний зам амжихгүй өөрөө ажиллагтай. Одоо тэгээд энэ соус моус юунууд чинь хүмүүс болохоор юу гэдэг одоо нөгөө бог сахар экспорт, цагаан сахар тэгээд гүчүү гаруй гүчүү зайнтай өөрсдөө ингэж хольдог байхгүй. Манай соуснууд болохоор шууд нөгөө солонгос нэг ийм савлгаатай нэг 160 мянга гэдэг. Тийм. Яг ориг юунууд. Одоо очроогоор саний байна. Одоо эдгээр өнгөлчтэй. Оо явж гисэн. Танайх байшин хөөрхөн юм байна. А энэ цагаан хүрээ чинь квадрат төмөр юм байна шүү дээ, тий. Тэгээ бүрдсэн юм байна, тий. Яг энэ жанслаар зөв үү? А энэ гадна чинь нөө. Тий. Энэ цонхны хүрээ. Тий. Тий. Квадрат нь байгаа. Квадратаар дулаалан мулаалан орж ирээд ийм зузаан болонгуут нь хоёр талаас нь булангаар байна. Яг энийг авах юм бол үндсэн квадрат нь цаана. Гэхдээ одоо энэ дээр шууд вакуум болчих. Вакуум хийж юм. Дулаан цагт бол яг юм 9 сар гаргаад хийж гэдэг. Тийм. Энэ угаасаа энэ шувуу дээр ингээ хаагдвал ямар ч зайгүй нам хаагдах. Тэгэл аваад ирчих юм тий. Энэ ч бас хийлгүүл бас зардал шүү. Тий. Зардал. Би чинь балконоо дөрвөн улирлынх өвөл ч гэсэн дулаахан байхаар хийлгэхэд чинь бас хөөрхөн зардал гарсан шүү дээ. Гарна гарна. За, тэд юуных юм байгаа? Энэ одоо Яг тийм том дэлгүүр мэлгүүрийнхэн бол харагдахгүй. Энд байхгүй. Энэ дандаа нөгөө нэг явуулын явуулын тий. Энэ урдуур чинь хаалттай байна бас. Тэгээд танай энэ хавь жоохон бужигнаад байна. Түрүүн урдуур аваа бужигнаадсан байхгүй болчихлоо. Сур муран дуусаад яваадсан байна. 12 өдрийн нарийн цаг дараа Монгол төрийн соёл театрын албаар олон ангийн засаглалын дүрмжид Монгол улсын зан цолтой бүртгүүлэн. Амтал булан руу ирээрээ. Болохоор биш. 28 бүхэн барилаа эхлэхэд бэлэн боллоо. За, нөгөө нэг байж байгаа юм Чи гэж юу? Аав энд юун дээр шагайн дээр байгаад байгаа. Дуустал нь өдөржингөө маргааш өдөржингөө дуустал байх юм шиг байна. Гадуур эдүр гарахгүй л гэдэг. Зүг. Ээж ажилтай.